Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэх хүргэдэг нээлттэй хором ток шоуны шинэ дугаар 609 студиэс та бүхэнд шууд хүрэхэд бэлэн болоод байна. За инженерчил нийгмийн хөгжлийн үндэслэл одоогийн цаг үед бид инженерийн салбарт Робокон тэмцээний оруулах хувь нэмэр гэсэн сэдвээр ярилцахаар студиэд зочдоо урьж ирүүллээ. За зочдоо танилцуулъя. За миний зүүн гар талд боловсрол соёлын шинжилгээ спортын яамны шинжилгээ технологийн бодлогын газрын дарга мөнхөд ABU Робокон тэмцээний ерөнхий зохион байгуулах хорооны дарга Арай Тумар хийсэн. Мөн орчуулагч инх төгс. За баруун гар талд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирал Нэмчимс. ABU Робокон 2019 төслийн ерөнхий продюсер Агаан Руу. ABU Робокон 2019 тэмцээний ерөнхий шүүгч Батбаяр нар хүрэлцэн ирсэн байна. За мөн Робокон тэмцээнд амжилттай оролцдог сургуулиудын удирдлагууд, багш, оюутан залуус хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд энэ үчимд хүргэе. Тэгэхээр түрүүн би эхлэлдээ хэлсэн инженерчил гэдэг бол нийгмийн чухал салбар. Энэ бол хөгжлийн тарих гэж ярьдаг. Тэгэхээр энэ Робокон тэмцээн ер нь ямар ач холбогдолтой юм бэ гэдэг талаар өнөөдөр хэлээ. 70 минутын турш ярилцсан. Нэвтрүүлгийн ихэнх та бүхэндээ би нэг давчхан мэдээлэл хүргэе. Энэ үзэгч та бүхэнд сонирхол нь 1991 онд Японы NHK Телевиз Робокон төслийг анх санаачлан улмаар ABU буюу Аз намхан далайн өргөн нэвтрүүлгийн холбоо нь Робоконы үзэл санааг өргөдгсөн байдаг. За Аз намхан далайн өргөн нэвтрүүлгийн холбоо нь дэлхийн хамгийн том өргөн нэвтрүүлгийн сүлжээ бүхий юм байгууллага. За 76 улс орнд 272 гишүүнтэй ийм байгууллага. Үндсэндээ ABU-гийн томоохон контент нь энэ Робокон тэмцээн гэж хэлж болно. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз ABU-гийн гишүүн. Тэр ч утгаараа 2002 оноос хойш энэ Робокон тэмцээнийг манай телевиз анх санаачлан зохион байгуулж энэхүү студиэс хүргэсээр ирсэн байна. Тэр би та бүхний дунд нэг асуулт эхлээд тавья гэж. Энэ Робокон тэмцээн ер нь ямар ач холбогдолтой юм бэ? Өнөөдрийг хүртэл явуулсны одоо ач холбогдол нь юу юм бэ гэж. Би та бүхний дунд тавьж байгаа. Ямар ач холбогдолтой юм бэ гэж. Тэгэхээр би яамны төлөөлөл асууя гэж бодож байна. Энэ тэмцээн ер нь ач холбогдолтой юм уугүй юм уу гэдэгт би бас хариулт аваад эргээд үргэлжлүүлэе гэж бодоод оролцогчсон. За оройн амгаланг телевиз үзэгчдийн оройн амгаланг айлтгая. Тэгэхээр Робокон тэмцээн бол 91 оноос хойш 28 дахь жилдээ үндсэндээ одоо Монголд явж байгаа юм тэмцээн. Тэгэхээр энэ тэмцээний ач холбогдол бол хүүхд залуучуудын инженерийн сэтгэхүйг хөгжүүлэх, цаашдаа одоо чадварлаг инженер технологийн мэргэжилтнүүдийг төрүүлэн гаргахад чухал ач холбогдолтой юм тэмцээн. Энэ тэмцээн явагдаж ирснээс хойш Монголын одоо инженер технологийн салбарт тэргүүлэх одоо шилдэг инженерүүд энэ тэмцээнд одоо оролцож ирсэн ийм одоо хүүхд залуучуудаас төрж гарсан. За сүүлийн жилүүдэд одоо хөгжингөө орнууд ялангуяа Япон, Америк, за баруун Европын хөгжингөө орнуудад манай хүүхд залуучууд бол инженерийн чиглэлээр одоо сурах ийм одоо сайхан боломжууд нэгдэж байгаа. За энэ боломжуудаас гадна бас одоо олон улсын чанартай тэмцээнүүдэд манай хүүхд залуучууд яг энэ одоо Робокон тэмцээнд оролцсон бүтээл юугаар бол оролцож ингэж оролцож амжилт үзүүлж ирсэн. Тэгэхээр гол ач холбогдолнууд юу вэ нөхөр? Ерөөсөө ирээдүйн Монгол улсын хөгжлийг авч явах одоо шилдэг топ инженерүүд энэ одоо тэмцээнд оролцож байгаа хүүхд залуучуудаас төрж гарах тийм боломжийг нээж өгсөн. За тэгээд олон улсад бол Монгол залуучуудын одоо инженер технологийн ур чадварыг одоо элтэн харуулахад одоо нэлээхэн түлхэж өгсөн ийм л тэмцээн гэж ингэж ойлгож ирж байгаа юм. Нийс чимсгэл та. Өнөөдөр энэ хилцүүлгийг зохион байгуулахаар бид санаачлахдаа Монгол улсад инженер гэдэг мэргэжил хэрэгтэй юу? Хэрвээ хэрэгтэй юм бол яаж бид хөгжүүлэх ёстой юм? Хөгжүүлэх юм бол яаж дэмжих ёстой юм гэдэг энэ асуудлыг хөндөх гэж бол энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа. Тэгэхээр зүгээр ерөнхий захирлын хувьд биш. Ер нь бол хувь хүнийхээ нинж чамц гэж хүний хувьд юу гэж боддог гэхээр инженерүүд гэдэг бол энэ Монгол улсын бүтээн байгуулалт хөгжлийг одоо ерөөсө гарддаг хүмүүс гэж би ойлгодог. Усан доогуур байна уу, усан дээгүүр байна уу, уулын орой дээгүүр доогуур байна уу хамаагүй тий. Тэр өндөр барилга, тэр олон том гүрүүдийг хэн бүтээдэг энэ инженерүүд хийдэг. Тэдний нарийн ухаанаар хийдэг гэж би боддог. Сүүлийн 3 жил бол Робокон тэмцээнийг яг гардаж дотоодын одоо шилдэг тамирчдыг болон гадаад улсад бол төлөөлж оролцлоо юм байна би. За ингээд харж байхад юу харагдаж ирсэн бэ гэхээр үнэхээр өнөөдөр энэ хилцүүлгийг хийх ёстой хамгийн гол асуудал бол ягаад Монгол улс боловсролын бодлогоороо энэ инженерчлийн
салбарыг дэмжихгүй байгаа юм бэ? Яагаад дэмжих ёстой юм бэ гэдэг асуудлыг би хөндөж холбогдох өнөөдөр хамт энэ ярилцлаганд оролцох гэж байгаа ихтэй сургуулийн багш нартай за мөн одоо боловсролын яамыг төлөөлж орж ирсэн хүмүүс болон засгийн газар болон бусад хүмүүсийг төлөөлж байгаа хүмүүстэй ярилцъя гэж бодож байгаа. Мэдээж манай оюутнууд ирсэн байна, багш нар ирсэн байна. Энд одоо та бүхэнд бол өнгөрсөн Вьетнамд, Японд оролцсон одоо манай энэ инженерийн баг бэлтгэж байгаа тамирчид одоо бас байж байна. Тэгэхээр миний хувьд бол юу гэж хардаг гэхээр яагаад энэ ач холбогдыг МНБ сүүлийн 18 жил бие дааж зохион байгуулад одоо оролцсон бэ гэдэг тухай ярих хэрэгтэй гэж бодож байгаа. ABU буюу Аз намхан далайн бүсийн орнуудын одоо энэ том одоо холбооны гишүүн байгууллагын хувьд Монгол улс өөрөө олон нийтийн радио телевизтэй болоод 10 жил өнгөрчлөө шүү дээ, 12 жил болчлоо. Тэгэхээр Монгол улс өөрөө энэ Аз болон дэлхийн дахинд олон нийтийн радио телевизээрээ бие даасан хуультай гэдгээр үнэхээр одоо бас хүлээн зөвшөөрөгдсөн ийм байгууллага. Тийм учраас бид Монгол улсын энэ инженерийн салбар мөн одоо энэ бүтээн байгуулалтанд бид олон нийтийн радио телевизийн одоо хамт олонны зүгээс өөрсдийн хувь нэмрийг оруулах ёстой утгаараа энд оролцож ирсэн. Тэгэхээр энэ Робокон тэмцээнийг өнөөдөр бол жишээ нь одоо энд яг манай Японы яг зохион байгуулагч тал ирсэн байж байна. Өдөр юу ярилцсан бэ гэхээр нинж зам захирлаа нэг л юмыг болгоорой. Робокон тэмцээн бол улс орны бүтээн байгуулалт инженерийн салбарын хамгийн том одоо хөрөнгө оруулагч сууж идэгэн шүү. Энэ бол Робокон тэмцээний ард энэ олон инженерүүд бэлтгэж байгаа. Түүнээс биш та одоо эндээс ямар нэгэн тийм одоо ивент тэтгэгчдийг олоод хэрэггүй те. Энэ бол улс орон ч өөрөө засгийн газар ч өөрөө энийг олж харах ёстой шүү гэж хэлсэн шүү. Тийм учраас би өнөөдөр Робокон тэмцээний ач холбогдлыг 2019 оны 8 сарын 25-наас 30-ны хооронд Монгол улс зохион байгуулах гэж байгаа. Одоо туйлын их баяртай бахархалтай байхаас гадна маш их бэлэгшээж байгаа. Яагад бол бид өнөөдөр дэлхийн олон спортын, оюуны спортын одоо өнөөдөр инженерийн спортын тэмцээнийг зохион байгуулах эрхийг авч чадчихээн. Энэ бол өөрөө Монгол улс маань хөгжиж байгаагийн бодит нэг жишээ гэж хэлнэ. 2019 оны 8 сарын 25-наас 30-нд болох ч энэ инженерүүдийн одоо энэ том тэмцэлтэнд манай Монгол улс амжилттай оролцсон. Бидний эхний анхныхаа одоо сорил тэмцээнийг эхэлсэн. Тийм учраас одоо энэ студид сууж байгаа манай тамирчид бүгдөө сууж ийн яаж одоо энэ тамирчин хүн тэр дотроо оюуны энэ спортыг яаж ийм азартдаг, яаж бэлтгэдэг, ямар төсөв хөрөнгө хэрэгтэй байдаг, их сургуулиуд нь мөн боловсролын яам нь мөн МНБ ямар зүгээс оролцох вэ? Манай бас оюутан тамирчид бас яаж оролцох вэ гэдгийг өнөөдөр чин сэтгэлээсээ яриасаа гэж би одоо манай зохион байгуулагч Монгол улсын хувьд, зохион байгуулагч МНБ-ийн хувьд энэ өнөөдөр хилцүүлэг үр дүнтэй болоосоо гэж би бас чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Тэгэхээр би энэ Робокон тэмцээнд төлөөлж оролцдог сургуулиудаас саяны асуултыг асуумаар байна. Ер нь ямар ач холбогдолтой юм бэ? Энэ тэмцээн маань гэж. Та бүхэн хариулаач. Микрофон байгаа дамжуулаад ярьж болно. Нээлттэй шууд ир. За сайн байцгаана уу. Энэ орон мэндийг хүргэе. Тэгэхээр манай шинжлэх ухаанд би өөрөө шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн захирал Чулуун Манд гэж юм байна. За тэгээд Робокон тэмцээн гэхээр л манай надад юу бодогддгүү гэхээр шинжлэх ухааны технологийн их сургууль бол ерөөсөө нэг зам захирлын хэлдгээр сүүлийн 18 жил манлайлан явж ирсэн. За энд бол энэ Робокон тэмцээний арталд ямар их хөдөлмөр, ямар их эрч хүч, ямар их оюун ухаан зарж байдгийг бол одоо бид бүгд мэдж байгаа. За тэгэхээр энэ жилийн Робокон ямар онцлогтой вэ гэхээр манай зохион байгуулагч МНБ, Монголын үндэсний радио телевиз одоо 18 дахь удаагаан зохион байгуулад Монголд энэ эрхийг авсан. Энийнд бол би Монгол телевизийнхэнд баярлалаа. Энд бол бид нэр бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй байна. За энэ тэмцээнийг манлайлан зохион байгуулагчийн хувьд бид нэр энэ жил яаж оролцох вэ гэхээр манай шинжлэх ухааны технологийн их сургууль ач холбогдлын талаар таглаад яриа. Хэдүүлээд дараа нь энэ оролцох тухайга нэлээд дэлгэрэнгүй ярих учраас би ач холбогдлын талаар эхлээд асууж байна. За. Тэгэхээр яг хоо манай Робокон тэмцээний ач холбогдол гэдэг бол манай төгсөгч дэмжигчид тэгээд шинжлэх ухааны технологийн их сургуульд сурч байгаа 20 мянган оюутны өмнөөс энэ ач холбогдлыг би хэлэх гээд байна. За энэний Робоконд орсон оюутан маань маш их мэдлэгтэй, ур чадвартай ажил дээр гараад бүх салбаруудад одоо ажиллаж байна. Монголын одоо төрийн болон хувийн хөвшилд 60% нь энэ Робокон тэмцээнд оролцож байгаа хүүхдүүд ажиллаж байгаа.
За энэ Робокон тэмцээнд оролцсон хүүхдүүдийн 40% нь гадаадын за 3 дахь орны гэж одоо бид нэр ярьдаг. Энэ ихтэй сургуулиудад мастер докторийн зэрэг хамгаалахаар одоо сурч байгаа. Тэгэхээр энэ ерөөсөө л энэ хоёр тоо баримтаас үзэхэд бол манай энэ Робокон тэмцээн бол маш их ач холбогдолтой. За энэ хувь хүн хөгжинө гэхээсээ илүү бидний улсын хөгжилд маш их том алхам хийж байгаа гэж бид нар одоо манай ихтэй сургуулиуд бол үзэж байдаг. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол энэ 2002 оноос хойш давхарцсан тоогоор 4000 гаруй залуучууд энэ Робокон тэмцээнд оролцсон байдаг юм байна. Тэгээ Монголын үндэсний олон нийтийн телевиз гэн залуу зохион бүтээгч Робокон гэд энэ салбарыг нэг дэмжсэн төсөл хөтөлбөр нэвтрүүлгүүд бол хийсээр ирсэн. Тэгээд нэг юм асуулт байгаа. Би хөндлөнгийн бас яг энэ технологийн салбарын хүн биш. Ер нь яагаад манайхан мэдээж энэ тэмцээнд гадагшаа дотгошоо яваад оролцож байгаа нь амжилт мөн. Гэхдээ яагаад бид нар дэлхийд түүчилж чадахгүй байна? Яагаад амжилт үзүүлэхгүй байна? Тэмцээнээс томоохон амжилт үзүүлж чадахгүй байна гэж нэг асуулт байна. Тэгэхээр энэ талаар бэлтгэсэн сурвалжлагыг үзье. Тэгээ эргээд студид ярилцсан адил. Монголын үндэсний олон нийтийн телевиз нь 2002 оноос хойш тасралтгүй 17 жилийн турш үндэсний роботын тэмцээнийг зохион байгуулж ирсэн юм. Энэ хугацаанд үндэсний тэмцээний ялагч болсон багууд ч олон улсын тэмцээнд амжилт үзүүлж эх орныхоо нэрийг гаргаж ирсэн юм а. Монгол оюутан залуусын оюун ухаан, ур чадвараа шингээж бүтээсэн роботууд олон улсын тэмцээнээс Toyota Award, Best Engineering Award, Mabuchi Motors Award зэрэг шагнал авч байснаас гадна 2004 онд шинжлэх ухааны технологийн их сургуулийн механик инженерийн сургуулийн уран гамбаг олон улсын тэмцээний 2 дугаар байр эзэлсэн Робоконы түүхэнд бичигдсэн юм. Өнгөрсөн 17 жилийн турш хүүхэд залуучуудыг инженерийн салбарт дур сонирхолтой болгох, олон сайн инженер техникч төрөн гаргахад Робокон тэмцээний оруулсан хувь нэмэр их хэлцээ. Анхны Робокон тэмцээнд оролцож байсан оюутан залуус өнөөдөр хашир туршлагатай инженерүүд болж эх орондоо сурсан мэдснээ зориулж яваа. Үүнийг Робокон тэмцээний үндсэн гэж хэлэхэд буруудахгүй үзье. Бамбарын бол мэрэгэн ЭБ-ийн хурлаас авчирч над бариулсан. Тэр бамбарыг цааш нь бол Батцангал төгсөн, Батцангал ганц зориг төгсөн. Ингээд л энэ бамбар бол одоо алсаар бадарсаар өнөөдөр 2019 онд бид Монгол улсад Аз намхан талын орнуудын Робоконы тэмцээний зохион байгуулалт тухай яриа сууж байна гэдэг бол бас гайхалтай сайхан хугацаа өнгөрсөн байна. Жил болгон бол Робоконыг одоо үзэх гэж бол пиг дүүрэн одоо оюутнууд ингээд үзэх 2000 оюутан уухайлал хашгирал бага дэмжиж эхлэх юм бол энэ байшингийн дээвэр дээрээс нураад ирэх үед ихэр тэр их дуу чимээ гарч байгаа тэр дотор байсан дунд тэргэм насны улсуудын бүр даралт нэгтгэжсэн баха. Тэр байхын арга байхгүй. Одоо манай операторууд, манай техник ажилтнууд санд авах. Ер нь бүхэн өргөнд юу болоод байна гэж Улаанбаатар хот сагшаарахаар тийм их дуу чимээ нүргэнтэй мундаг болж эхэлсэн. Энэ бол ингээд роботын тэмцээн бол цааш нь бол зогсох аргагүй хөгжсөн байна гэдэг бол илчилж байсан баг. Хэрвээ Монгол улсад энэ инженер техникийн чиглэлтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллага, аж ахуйн нэгж компани бүсүүд хөгжиж байгаа бол энэс суур дэвсгэр нь яхаарахгүй Робокон гэдэг энэ сайхан тэмцээний ач тус юм аа гэж бод. Хэдийгээр Монгол залуусын бүтээл сэтгэлгээ, мэдлэг боловсрол бусдаас дордохгүй боловч тэмцээнд гаргах тэдний амжилт төдийлөн дээшлэхгүй байгаа. Үүнд робот бүтээгч оюутан залуусаас шалтгааллахгүй олон зүйл бий. Тухайлбал багууд робот бүтээх зардал мөнгөө хүлээж цаг алддаг. Ингэснээр олон удаагийн туршилтаа хийж чаддаггүй. Туршилтын явцад гарсан алдаагаа дөрвтэй цаст залруулж чадахгүй байсаар тэмцээндээ ордог. Нөгөө талаар үндэсний аврах шалгаруулах тэмцээн ганц үе шаттай зохиогддог нь багуудын чанар чансаанд нөлөөлдөг гэлтэй. Иймээс энэ жилийн Робокон тэмцээний 3 үе шаттай зохион байгуулахаар төлөвлөсөн болно. Мөн ABU Робокон тэмцээнийг эх орондоо анх удаа амжилттай зохион байгуулахад засгийн газар харьяа яамны зүгээс дөрвтэй дэмжлэг үзүүлснээр Монголын багийн амжилт дээшилж олон улсын тэмцээнийг бид эх орондоо нүүр бардам зохион байгуулж чадна. Тэгэхээр студид маань Робокон тэмцээнд гар бие оролцдог багш нар, оюутнууд, сургуулийн өдрүүд үргэлжлүүлсэн ирсэн байна. Тэгэхээр өнгөрсөн жилийн олон улсын тэмцээнд туссан залуучуудаас асууя гэж бодож байна. Та бүхэн яг сая энэ
видеон дээр гарлаа шүү дээ. Олон бэрхшээл гэдэг гэж. Та бүхэнд ямар одоо ололт, амжилт, бэрхшээл байсан тухай яриач. Сайн байна уу? Би ингээд шинжлэх ухааны технологийн сургуулийн эрчим хүчний сургуулийн 3 дахь курсын оюутан намайг Гамбат гэдэг. Тэгээд бид бүхэн ингээд өнгөрсөн жил олон улсын тэмцээнд оролцоход яг очиод тулгарсан асуудал бидний алдсан зүйл гэх юм бол ингээд бусад орны роботуудтай харьцуулах юм бол манай робот техник тоног төхөөрөмж мөн ашигласан материал гэх зэрэг арай жоохон чанар муутай ч юм уу сул талтай харагдсан. Учир нь бид нар ингээд уусаа манай орн бол мэдээж үйлдвэрлэгч орн биш. Тэгээд аливаа ашиглах материал тоног төхөөрөмж гэх зэргийг зөвхөн интернетээс зургийг харах гэх жишээгээр захиалж хэрэгэлдэг. Энэ нь бас нэг том дутагдaltaй тал гэж бодож байгаа. Үүнээс гадна бол бас ерөнхийдөө жижиг асуудлууд тулгарсан байдаг. Энэ мэдээж нь орчин, уур амьсгал, хоол хүнс гэх зэрэг бүх зүйл өөрчлөгдсөн. Энийг багш нарын минь тодорхой хэмжээгээр зөвлөсөн ч гэсэн бас баг зэргийн асуудал тулгарсан. Үүнээс гадна гэх юм бол бид бүхэн ингээд өөрсдийнхөө зассан талбай дээр мэдээж ерөн стандартын дагуу зассан л та. Гэсэн хэдий ч бидний зассан талбай маань Вьетнамд очиод зассан байгаа талбайтай яг адилхан байдаггүй. Ерөн энийг биднэрт ерөн бас турших хугацаа бас ерөнхийдөө жоохон бага байсан. Жишээ нь 2 удаа ч юм уу гараад шууд тоглолтод орох ч юм уу ийм асуудлууд ерөн тулгарч лээсэн. Оюутнууд, багш нар яг одоо юу гэдэг оюутнуудаа дагуулаа явдаг багш нар маань бас энэ дэр хэлээч. Ямар бэрхшээл байдгүй. Сая бол оюутнууд бол хэлж штэ бид нар турших хугацаа байхгүй. Ер нь жоохон манай роботод жоохон болигталтай гэдэг ч юм уу. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн багш дөрж байна. За юуны өмнө Робокон тэмцээний 18 жилийн турш тасралтгүй зохион байгуулсан үндэсний телевизийнхэндээ баяр хүргэе. Талархал илэрхийлье. За Монголд ганцхан болдог энэ тэмцээнийг өдөө хүртэл авч явж байгаа мөн олон улсын тэмцээнийг одоо энэ 19 онд зохион байгуулагч нь бидний хувьд үнэхээр баяртай үйл явдал болж байна. За Робокон тэмцээнд биднэрт ямар зүйл дээр алдаад байдیں۔ Яагаад Азийн хэмжээнд өөрөөр хэлбэл Аз намхан 7 орны тэмцээнд үндсэндээ 21 улсаар ордог. Эндээс бид нэр яаж төрүүлэх вэ гэдэг талаар ер нь бол байнга л бид бодож төрүүлэх эсвэл 2 дугаар байранд орох талаар бол ер нь бодож төлөвлөж идэг. За миний анзаарснаар бол бидний хамгийн гол алддаг зүйл бол нэгдүгürt бид нэр төлөвлөлөгч улс орн биш. Өөрөөр хэлбэл ямар нэгэн роботын хийц хийдэг, ямар нэгэн роботын үйлдвэрлэл явуулдаг, мөн роботыг үйлдвэрлэлдээ ашигладаг манай Монголд тийм байгууллага бараг байхгүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь үндсэндээ энэ Робокон тэмцээнд орж байгаа энэ деталь энэ роботуудыг хийхэд бол ерөөсөө багш оюутнууд өөрсдийнх нь зөвхөн интернетээс үзэж байгаа судалгаан дээр тулгуурлаад захиалдаг, авдаг тийм ба. Гуравдугаарт нь мэдээж бас яг үүндээ бол манай Монголын энэ технологийн салбарт байгаа бидний туршлага багш нарын болон инженерийн мөн оюутнуудын бас дээрэс нь одоо мөн төр засгийн ч юм уу бүх тал дээр байгаа туршлага дутдаг гэж би хардаг. За мэдээж энэ тодорхой цаг хугацаа өнгөрсний дараа бид нар хангалттай туршлага хуримтлуулад хизээ нэг өдөр Робокон тэмцээнд Монголын баг төрүүлнэ гэдэгт бүрэн дүр итгэлтэй байгаа. 3 жилийн Робокон тэмцээнийг дотооддоо олон улсад бид зохион байгууллаа. Тэгээ харж байгаа зүйл бол яг сая багшийн хэлснээр роботуудыг зохион бүтээж байгаа тэр жижигхэн деталууд байгаа шүү дээ. Тэд нар бол одоо үнэхээр одоо зөөрлүүлж хэлэх юм бол одоо хэцүү. Тэгэхдээ тэгээ зөөрлүүлээ хэлчихвэл манай оюутнууд гомдчих واخ. Нэг нь ийм одоо морин тэргээр ус зөөж яхад нөгөөх нь одоо жоохон юм хурдан машинаар зөөгч шийтэй харагдаж байна. Бид 3 жил харж байна. Сая одоо Вьетнамд оролцсон энэ оюутнууд харж байгаа. Тэр Японы роботыг харсан те. Вьетнамын, Хятадын роботыг харсан. Манайхан бол ингээ явж явах хооронд тэдний доол минут секундээр хэмжиж яхад манай залуучууд маш сайн алдаа гарахгүй хийж байгаа юм. Гэхдээ хурд одоо удаан байна гэдэг. Тэгэхээр энэ дээр юу гэж хэлмээр байна гэхээр сая багшаа хэлснээр ер нь бол Монгол улс өөрөө төрөөсөө бодлогоор энэ инженерийн салбарын оюутнууд болон боловсролыг дэмжих ёстой юм а гэж харсан. Бид хэдэн одоо МНБ бол өөрөө олон нийтийн байгууллага. Яг адилхан энэ шинжлэх ухааны техникийн сургууль шиг олон нийтийн байгууллага. Бид ингээд инженерийн салбарыг хөгжүүлэх гээд ажиллаад байна. 18 жил ажилласан байна. За одоо өнөөдөр жишээ нь тулгарч байгаа асуудал байгаа. Робокон тэмцээн 2019 он одоо Монгол улсад болох гэж байна. Ивэнтгчээр оролцох одоо үндэсний үйлдвэрлэгчид, үндэсний компаниуд байна уу гэдээ бид судалж байна.
За ер нь өнөөдөр бол саналаа өгсөн газар одоохондоо алга байна. Өөрөөр хэлбэл энэ инженерийн салбар гэдэг өөрөө уул нь бол Монгол улсын яг үндсэн дэлхийн хөгжүүлэгч хүч мөртлөө үн цэн ямар байгаа тухай өнөөдөр бас би багш нарыг ингээд одоо боловсролын амнаас ч юм уу хажуудаа ректороос ч юм уу санаа зовхгүйгээр яриасаа гэж бодож байгаа. Айгүй олон юм дээр харсан. Бидний хараа яг цаг хугацааны хувьд маш тулгадаг бүх сургуулиуд. За бид бас тулгадаг. За улсын төсөв болон тухайн сургуулийн төсөв батлагдахад тухайн одоо энэ роботын тэмцээнд тавигдж байгаа төсөв маш жоохон. Тэгсэн мөртлөө удирдлагын зардал өндөр мөртлөө гадаад явж байгаа удирдлагын зардал өндөр мөртлөө робот бүтээх юм уу энэ оюутнуудын зардал их бага. За одоо бүр олон улс ингээд том спортын заалаа тавьж өгж байгаад энэ оюутнуудаа бэлдэж байна. Манайх бол шинжлэх ухааны техникийн их сургууль юм уу, Монгол улсын их сургууль юм уу энэ одоо шинэ Монгол технологийн их сургуулийн коридорт бэлдэж байгаа шүү дээ. Одоо энэ асуудлыг өнөөдөр их сайхан яриасаа гэж бодож байна. Тэгэхээр олон нийтийн радио телевизийн эфир гэдэг бол өөрөө олон нийтэд нээлттэй. Өнөөдөр шийдвэр гаргах төвчний улсуудад чин сэтгэлээсээ энийг очиосоо гэж бид зохион байгуулсан учраас багш нарын оюутнуудаа мөн одоо яамныхан оролцоосоо манай бас багш нар ярих бахаа гэж бодож байна. Тий. За би шинжлэх ухааны технологийн сургуулийн механик тэрэг сургуулийн багш Аюурсан гэж юм байна. За миний хувьд бол энэ тэмцээнд оюутнуудыг удирдаад 15 жил болсон. Тэгэхээр ягаад манай энэ улсын баг ямар нэгэн баг олон улсад очиод амжилт гаргадаг юм бэ гэсэн асуулт байна тий. 2 4 та ер нь ямар ач холбогдолтой юм гэсэн асуулт байлаа шүү дээ. Тэгэхээр ач холбогдол бол үнэлж баршгүй их байдгийг. Робоконд орсон оюутан, Робоконд ороогүй оюутан хоёрыг харьцуулаад үзэх юм бол Робоконд орсон оюутан ямар нэгэн ачаал даах чадвартай, шөнжин өдөржин ажиллах чадвартай болчихсон байдаг. Өөрөө шийдвэр гаргах чадвартай болчихсон байж байдаг. Багаар ажиллах чадвартай болсон байж байдаг. Энэ ач холбогдол нь бол оюутнуудыг төгсөөд одоо ажил дээр ажиллахад нь маш их хэрэг гаргадаг. Ямар нэгэн бүтээгдэхүүн тоног төхөөрөмж эвдрэхэд, гэмтэхэд, сайжруулахад Робоконд орж ирсэн оюутнууд дандаа тэнд одоо амжилт гаргаад явж байна. Робоконд орсон одоо оюутнууд одоо төгсөөд тэнд ажилласан одоо 10 гаруй жил болчихлоо. Тэд нар одоо ерөнхий инженер энэ төр хийчихсэн ингээ явж байгаа байхгүй юу? Тэмцээнд одоо тэгээд тим залуучууд энэ тэмцээнд амжилттай оролцоод амжилттай оролцоод 2 3 гол хүчин зүйл байдгийг. Тэгэхээр энэ Робоконыг хийхэд 2 3 гол шаардлага тавьдгийг. Нэгдүгээр аль болохоор хөнгөн байх хэрэгтэй. Хоёрдугаар аль болохоор хурдтай байх хэрэгтэй болчихж байгаа юм. Тэгэхээр хөнгөн болохын тулд тэрийг эвгүй барих хөх зэрэг аль болохоор хөнгөн батвах материалаар хийдэг. Тэгээ оюутнууд эхнийхээ дуршилтыг яаж хийдэг вэ зэрэг 100 айл руу алхах тий. Одоо энэ 100 айл руугаа 100 удаа явна шүү дээ. Тэндээс өөрөөр хэлбэл тэр хөнгөн цагааныг олж ирнэ эхлээд. Хөнгөн цагаан чинь хэдийгээр хөнгөн нэртэй боловч бодит байдалд бол хүнд болчихдгийг. Дараагаар нээрж ирэх юм сайжруулсан загвараа. Энэ чинь нэг роботыг одоо гар оровч нь автомат оровч нь доод л нэг 4-5 загвар хийж сайжруулж ээж төгс болдог. Тэгээд дурсаар байгаад арай нэг төгсгөлийн загвар гарч ирдэг л дээ. Энэ чи юу хэлээд нэхэр зэрэг манайд одоо тэр сая энэ Монгол телевизийн захирал хэлж байна л да. Тэмээ ямаа шиг харагддаг. Нэг нь одоо өөхөдгөр явж байхад нөгөөх нь бензэр явж байгаа юм шиг харагддаг байхгүй яг үнэхээр. Тэр чинь нөгөө материалтай холбоотой. Одоо Япон, Солонгос, Хятад гэсэн энэ хүчтэй орнууд бол тэр материалууд нь төрөл бүрийн сонголттой байж штэ. Бид бол сонголт байхгүй үнэндээ. Одоо манай гайгүй амжилт гаргаж байгаа нэг зарим ганц 2 багууд нь яад гэхээр Солонгос руу, Япон руу явж байгаа тэнд суралцдаг оюутнуудаа багш нартаа нэг робот хийх материал хүртэл загч авчирч хийвэл арай жоохон чанартай болдог байхгүй. За өөрөөр хэлбэл нэг материалын зардал юу хомсдол асуудалтай байдгийг. Хоёрт одоо тэр нүдэнд үзэгдэхгүй баг нүд гүцэхгүй хэмжээнд хурдтай болцсон шүү дээ. Робоконд амжилт гаргаж байгаа багууд. Энэ хурдыг чинь мотороор хийж байгаа. DC мотороор. Батарейгаар явдаг мотор. Одоо хамгийн сүүлийн ийм чадaltaй моторуудын үнэ нь бол $7,800 авч байгаа нэг ширхэг моторыг. Тэгэхэд робот чинь доотлон 4 дугуйтай 4 мотортой байлаа гэх чинь ингээд төдий хэмжээний мөнгө хэрэгтэй болдог. Тэгэхээр энэ ивент итгэгч маань юу лээ, сургууль маань юу лээ. Ингээд нөгөө дөрөв өөрөө бас хэллээ. Цагт нь одоо өгстэй үед нь сургууль ивент итгэж байгаа бол өөрийнхөө зардлаас өгч байгаа бол өгстэй үед нь өгөхгүй болвол ойртоод ирэхээр зэрэг эн чинь тийм богино хугацаанд амжилт гарах хэмжээнд хийх боломжгүй болдог байхгүй. За иймэрхүү бэрхшээлүүд байдаг. Энийг л одоо сайхан ярилцаасаа гэж би бодож байна. Би бас оролцогч нараас асуусан байна. Энэ онд олон улсын тэмцээн Монголд болно. Тэгэхээр сая энэ видеон дээр гардаг шиг нөгөө тайз нүргэлтэл дэмждэг гэдэг шиг та бүхэн өнөөдөр бас энэ чөлөөтэй сайхан асуудлуудаа ярилцаад
авах хэрэгтэй авах гэж бодож байна. Тэгээ би энэ төсөлд анханасаа бас энэ Робокон төслийг бас анханаас нь гардаж гүйцэжсэн одоо энэ ABU Робокон 2019 тэмцээний төслийн ерөнхий продюсер агаан орсон мөр л ер нь өнгөрсөн энэ туршлагаас харуул. За манай улсын болоод олон улсын амжилтын буйхайг харсан ч тэр төсөн мөнгөний одоо зарцуулалтыг харсан ч тэр ингээд дүгнээд харуул. Харилцан адилгүй л дээ. Өнгөрсөн 17-18 онд үндэсний олон нийтийн радио телевиз бол нэг 60 гаруй сая төгрөг жил бүр ингэж гаргаж үндэсний робтын тэмцээний зохион байгуулж эндээс шалгарсан бага аваад олон улсын тэмцээнд явдаг л ийм уламжлал 18 жилийн хугацаанд явж ирлээ л дээ. Зүгээр яг энэ өрдөн ач холбогдол гэж яриад юм. Вьетнам сая нэг ийм юу маргаан гарахгүй да. Вьетнамд болж исэн тэмцээнд Хятад Вьетнамын хооронд аврагын төлөө тоглолт явуулж байгаа хгүй. Тэгээд оюутны санамсаргүй алдаанаас болоод Вьетнамын зэрэгтэл амар зэрэгтэл тэгээд нутаг дээрээ тоглож байгаа учраас Хятадыг буулгаж авах тэдний сонирхол байна л т. Шүгэл дуграагүй хахад нэгэн дойл баг дойл хүрэхгүй тийм хугацаанд оюутан роботын конофыг дарж байгаа байхгүй. Тэгээд Вьетнам төрүүлчихэж байгаа. Гэтэл Хятад юу гэж заргалдаж байна гэхээр одоо чи бүх юм хөгжсөн учраас бүгд гар утсаараа бичлэг хийж штэ. Тэгээд танаа энэ хүүхэд нэг одоо дойлын өмнө хэлчлээ. Энийг бүгдээрээ сэргээгээд үзье гэсэн олон улсын шүүгчнэр үдсэн гарцаагүй тийм байсан. Тэгээд Хятадын багш юу гэж хэлж ийн гэхээр за одоо нэгэнтээ одоо шагнал хардуулах үйл ажиллагаа болох гэж байна. Уур амьсгалыг хэдүүлээ зөвөр эргүүлээ. Тэгээд уучлалт төсөө нэгдүгээрт. Тэгсэн чинь Хятадын багш наад уучлалт үсэж байгаа асуудал чинь бидэнд тийм сонирн биш ээ. Бид нар 300 багийг яалжиж энд Хятад улсыг төлөөлж Вьетнамд ирж олон улсын Робоконд оролцож байна. Та нар бидний энэ хөл сүчийг тэгвэл яаж үнэлэх юм гэдэг асуудлыг ярьж байгаа байхгүй. Тэгэхээр Вьетнамд мөн ялгаагүй 300 багаас үндэсний ялагчид тодорч байна. Хятадд мөн ялгаагүй тодорч байна. Яагаад зүүн өмнөд Аз Вьетнам руу Солонгос нэгдүгээрт ажиллах хүч хямд байна. Хоёрдугаарт хүнд хөнгөн үйлдвэрлэл тэнд хөгжиж байна. Samsung, Honda, Hyundai бүгд үйлдвэрүүдээ зүүн өмнөд Аз руу шилжүүлж байна. Ингээд улс их орон хөгждөг юм байна л. Бид нар ч мэдэн шүү дээ. Японочууд 50-60-аад онд Америк, Герман руу маш олон инженерүүдийг явуул тэнд бэлдээд улс их орон инженерийн ухаан дээр хэрхэн яаж хөгжиж ийн гэдгийг харж штэ. Тэгэхээр бидний үндэсний олон нийтийн телевиз бол улс их орноо хөгжүүлэх том хувь нэмэр оруулахын тулд энийг л даашаа бүр өндөр төвшөнд гаргаж иж эндээс олон инженерүүд төржиж улс их орон хөгжих гээд байна гэдгийг санааг л энэгээр хэлээл байгаа юм л да. Тиймдээч одоо тухайн үеийн сайд дарга нар ч гэсэн 1000 оюутан, 1000 инженер гээл Япон руу баахан оюутнууд явсан. Тэгээд энэ саяны багш нарын ярьдаг дээр ярихад Робоконд орж исэн хүүхдийг докторт, магистр сургахад гадны их дээд сургуулиуд аюулгүй тааламжтай байдаг байхгүй. Робокон гэдэг зүүмдээс тэр аяараа мэддэж шүү дээ. Энэ сонголт нь ажлын зах зээл дээр ч тэр цаашаа өөрийгөө хөгжүүлэх тал дээр ч гэсэн аюулгүй өндөр байдаг. Тэгэхээр юу гэдэг юм энэ Робокон гэдэг бол ашиг олох зорилгоор хийж байгаа ийм шоу нэвтрүүлэг биш. Тэгэхээр бол юу гэдэг нөгөө уг нь бол хөгжлийн гэж үзэх юм бол нөгөө улс орныг чирж явдаг гэж үзэх юм бол инженерүүд байдаг. Тэгээд энэ контентийг ер нь хийхийн тулд одоо сая ягаан нар ярьлаа шүү дээ бид нар 60 гаруй сая төгрөгөөр хийгээд ингэ авч байдаг. Гэхдээ тэгээд сургуулиуд маань ер нь мөнгө төгрөгөө яаж босгод юм бэ? Энд чинь бас л одоо юу гэдэг тэрнийг роботыг хийх энэ оюутан залуучуудад одоо юу гэдэг хоол цайны мөнгө анги танхим багш гээд өчнөө зардал мэдээж гарч байгаа бох тийм үү. Тэгээ проблем гээд одоо асуудал гээд ярих юм бол залуучууд. Манай сургуулийн хувьд болохоор би Монгол Косын сургуулийн 5 дахь курсын инженерийн уран зав гэдэг оюутан байгаа. Манай сургуулийн хувьд бол манай сургууль эхний ээлжинд бол сургуулийн зар тодорхой хэмжээнд гарах. Тэрнээс хойших зардлыг бол бид нар өөрсдөө хайж эрэл хайгуул хийж олдог. Жишээ нь бол бид нэр 2 жилд одоо 3 дахь жилдээ оролцох гэж байгаа. 3 дахь жилдээ оролцохдоо бид нэр өөрсдөө компаниудаараа явж гуйж тэгээд танилцуулж өөрсдийнхөө зураг схемийг бэлэн тооцоотойгоо харуулж иж тэгжиж санхүүжилтаа авч ирсэн. Энэ жил ч гэсэн бас санхүүжилтаа одоо ингэж авч эхэлж байгаа. Санхүүжилт авахд хэрэг өндөрлөлтэй байдаг юу? Хэр дуртай байддаг уу газрууд? Тэрнийг тодорхой байдалд бол зарим газрууд энэ жил чадахгүй, зарим нь болохоор энэ жил бид нар урлаг соёлын талд хандуулна гэсэн байдлаар өгдөг. Тэр болгонд бол бид нар бас гэхдээ шантарч болохгүй. Тэр байдлаас болж игэл байгууллага компаниудыг илүү өөрсдөө татахыг хичээж өөрсдөө одоо ирээд гэдгийг талаас нь бид нар
гойхыг хүсдэг. Энэ шинэ Монгол косын сургууль одоо бас хийхин тулд ивент гэж олсон нэг сайн жишээ байна гэж бид дууссан. Тэгэхээр одоо энэ та бүхэн яаж одоо ивент гэж олон бас сургуулиудаа бас сонирхол л да тий. За. Орой минь хүргэе. Шинэ Монгол косын технологи коллежийн үүсгэх захирал Буян Жаргал гэдэг хүн байна. Ивент итгэж болох гэдгээс өмнө хоёр зүйлийг эхлээд хэлчихье гэж бодож байна. Үр дүнгийн ер нь ямар ач холбогдолтой вэ гэдэг тал дээр бол сая багш нарын дурдсан дээр бол нэмээ хэлэхэд оюун ухаан гэдгээс гадна гараа гэдэг чадвар гэдэг юм нэлээх болж авдаг. Хоёрдугаар нэг асуудал юу байна вэ? Яагаад амжилт олж чадахгүй байна гэдэг дээр хэлэхэд ерөөсөө энэ бол санхүүгийн хамгийн том асуудал байдаг. Тэр материал, интернет тэр гэдэг асуудал байдаг. Гэхдээ яг цаана нь санхүүгийн л асуудал явж байдаг. За ер нь энэ амжилт үзүүлж байгаа компаниудын цаана бол тэр аж үйлдвэрсэн орон болж байгаа ч гэдэм үү тийм ээ тухайн орон дэмжиж байгаа энэ бол маш том дэмжлэгүүд их байдаг. Нэг жишээг дуртахад жишээлбэл Toyota гэдэг компани бидний сайн мэдэх одоо машин үйлдвэрлэдэг автомашин үйлдвэрлэдэг компани анх оёдлын машинаас үүсэж байсан юм жишээтэй. Оёдлын машин үйлдвэрлээ тэр оёдлын машиныг жишээлбэл Toyota гэдэг хүн хараад тэрийг зохион бүтээгээд ингээд тэр ус одоо автомашин үйлдвэрлэлд дэлхийд тэргүүлэх юм ус болсон байгаа юм л да. Тэгэхээр энэ Робокон гэдэг тэмцээнийг одоо 19 онд Монгол улс зохион байгуулах нь энэ дээр манай монголчууд бүгдээрээ маш их ач холбогдол бүр хүүв жоохон настай одоо 6 настай хүүхдээс 60 70 настай хүмүүс ч гэсэн тийм ээ бүгдээрээ их ач холбогдол өгөөсэй гэдэг хүсэж байгаа. Бид нар одоо яг тэр оёдлын машинтай яг адилхан яг л тийм мөчтөр ирчээд байгаа. Энэ маш их чухал. Энэ дээр бүгдээрээ ач холбогдол өгөөд энэ эх он энэ оны 8 сард тийм ээ маш том баярыг тэмдэглэх юм бол бид нар тэр оёдлын машиныг зохион бүтээх тийм чадвартай хүмүүсийн эндээс төрүүлэх гэдэг. Тийм болохоор эндийг бол маш олон хүмүүст мэрэгжлийн бас инженер болохгүй гэхээс тэр бүгдээрээ анхаарал төвлөрүүлээсэй гэдэг юм хүсэж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаар тэр ивент итгэгч олох гэдэг дээр бол бид нар шинэ Монгол эрдмийн хүрээлэн манай ерөнхий захирал болон одоо манай захирлууд Японы одоо сайн дурын байгууллага Rotary клуб гэсэн ийм хүмүүстэй бол уулзаж яг энэ мөрөөдлийг ярьж байгаа. Бид нар бол Монгол улсад тийм ээ саяны Toyota гэдэг хүний Toyota гэдэг компаниг үүсгэн байгуулсан оёдлын машин эхлүүлэх гэдэгтээ яг адилхан яг л ийм торгон мөчд ирчээд байна. Бид зовлонгоо мөрөөдөл ярьж ажиллах юм болдох юм биш үү? Тийм. Ер нь бол энэ бол энэ мөрөөдөл биш бодиттой зорилго болцсон байна. За тэгээд энэ дээр бол Rotary клубын одоо механик инженерийн лабораторид 60 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Хөрөнгө оруулалт явахдаа тусламж үзүүлсэн байна. За манай дотоодын одоо байгууллагад бид нар саяхнаас хандаж эхэлж байгаа. Энэ бол бодиттой. Бид нар гэхдээ худлаа ярихгүй. Бид нар яг энэ мөрөөдлийг бол бодиттой биелүүлэхийн төлөө одоо энэ байгаа багш ажилчид оюутнуудаа яг адилхан шөнө оройгүй ажил сууж хийн. Энийг бол тэр аж ахуйн нэгж байгууллагатай бол яг бодиттой төлөвлөгөөнүүдийг хэлж байгаа. За үүн дээр үндэслээд бид нар бол тэр капитал бид нартай хамтарч ажиллахаа мэдгдсэн байна. Гадна Японы Toyohashi технологийн их сургуулийн багш бас бидэнтэй яг 1 жилийн хугацаанд хамтраад ажиллаад ингэ явж байгаа. Ийм жишээтэй. Очрын захирал энэ дээр нэмж хэлэх зүйл байна уу? Мүйсэ. За баярлалаа. Тэгээд Монгол Улсын сургуулийн сургууль дээр ирсэн дэжигл очрыг гэж юм байна. За Монгол Улсын сургуулийн хувьд бол энэ үндэсний Робокон тэмцээнд анх зохион байгуулсан 2001 оноос эхлээд тасралтгүй оролцож байна. За жил болгонд бид нар үндсэндээ өөрийнхөө төсөвтэй тодорхой дэмжлэг тавьж л энэ тэмцээнийг бол гаргаж ирлээ. Ер нь бол бид нар энэ хугацаанд бас чамаг амжилттай оролцсон. Нийтээр 5 удаа бид нар үндэсний аврагуулж цаашаа манай баг мандас олон улсын тэмцээнд оролцож ирсэн. За тухайн үед бид нар үндсэндээ санхүүгийн асуудал их байсан. Бид нар жил болгоны төсөвтэй суулгана, 2 дугаар төс тэтгэлэг болгож за бусад санхүүжуулагч компаниудын тусламжтайгаар л энэ тэмцээнд оролцож явж ирж байгаа. Үнэхээр энэ тэмцээнд оролцох багийн тоог бол нэмж бололцоо өсөө санхүүжилт холбоотой. Энэ жилүүд бид нар үндсэндээ 30 гаруй сая төгрөгийг л зөвхөн тэмцээнд зориулж тавьчаад байна. Энэ бол мэдээж бидний өөрхөн болцоогоор тавьж байгаа оролцоо гэж хэлж болох юм. Гэтэл энэ тэмцээнийх нь үр нөлөө бол маш их байдаг. Тэр бас би багш нартаа давхцуулахгүйгээр гээд хэлье гэж бодож байгаа зүйл нь энэ зөвхөн оюутнуудтай холбоотой бас биш л дээ. Тэр оюутнуудыг дагаад тэрийг харж байгаа өсвөр үед аявих нөлөөт. Маш олон өсвөр үе өөрөө нөө хийдэг биш ярьдаг биш хийдэг улсуудыг бий болгоход зориглож өөрийгөө тийшээ тэмүүлждэг. Уучлаарай захирлаа. Тэгэхээр тэр та бүхний төсвөлсөн тэр 30 гаруй сая төгрөг ер нь төгрөгийн төсвөр хэдэн баг? Бид энэ жилд 2 баг л бэлтжиж байна. 2 баг. Тэгэхээр энд оролцох сонирхолтой маш олон хүүхдүүд байдаг.
үнэхээр цэвэр бол санхүүжилтээр дутж байна. Хоёрдугаар бас саналаа гэд хэлэхэд ер нь энэ нь бол өөрөө бас нэлээд их одоо оюутнуудын дунд хүлээлттэй болсон нэр хүндтэй тэмцээ. Энийг бас бодлогоор бас улсын хэмжээнд дэмжиж, улсын хэмжээнд албан болгоод өгчвөл бас энэний чи оролцохыг хүсэж байгаа, энийг дэмжихийг хүсэж байгаа бас компани тэмцээнд бас байдаг. Харин би тэгэхээр одоо яг яамныхаа оролцогчноос асуу гэж байна. Боловсрол шинжилгээ спорт яамны дээд боловсролын бодлогын газрын дарга амар жаргалан хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр яамнаас ер нь яг яаж дэмжих юм бэ? Одоо энэ онд 8 сар зохион байгуулагдсан олон улсын Робокон тэмцээн гэдэг бол манай инженеруудын уураг тарих, за Монгол улсын техник технологийн энэ салбарын хөгжлийг бас харуулах үз олон улсын давцанд харуулах үз ийм том тэмцээн болох юм байна гэж харж байгаа, хүлээж байгаа энэ салбарын. Тэгэхээр энэ тэмцээнд хэр зэрэг ач холбогдож байна яам засгийн газар маань? Яаж дэмжиж байгаа вэ? За та бүхнээ орой амгалан айлтгая. Тэгэхээр ер нь боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамнаас явж байгаа бодлогын чиглэлийн хувьд бол бид нар өнөөдрийн одоо Монгол улсад хэрэгцээтэй байгаа энэ бүтээлч чадварлаг инженеруудыг бэлтгэхийн тулд бид нар багшийг бэлтгэхтэр нэлээд их анхаарч ажиллаж байгаа. За яг Робокон ер нь бол энэ манай яамнаас батлагдсан үрдүн суурилсан боловсролын бодлого гэж энэ бодлого баталсан. Энэ нь яг хэнийг бэлтгэх гээд байгаа юм бэ гэхээр яг өнөөдрийн энэ залуусын хийж бүтээж байгаа шиг тийм чадварлаг залуучуудыг бэлдэх бодлогыг бол бид бүхэн баталсан. За яг одоо Робокон тэмцээний хувьд бол бид нар одоо инженерийн сэтгэлгээг хөгжүүлэх, инженерийн хөтөлбөрийг сайжруулах тал дээр яамны зүгээс бол маш их анхаарал тавьж ажиллаж байгаа. За энэ хүрээнд ер нь одоо та бүхэн бас мэдж байгаа. Саяж бас хүмүүсийн ярианд дурддагдж байна. Энэ Япон улстай хамтарсан мянган инженерийн хөтөлбөрийг бэлтэж байна. За түүнээс гадна дээд боловсролын шинжилгээний төслийн хүрээнд нэг чухал ажил бол энэ оюутны бүтээлч үйл ажиллагаа ур чадварыг дэмжих байгаа. Тэгэхээр Робоконтой холбоотойгоор тийм. ер нь Робоконтой холбоотойгоор ярихын цаана Робоконоор хүмүүс ямар ур чадвар олж авч байна вэ? Энэ дээр төрийн бодлого яаж авч явж байна гэдэг дээр би бас хэдүү хэлээд байгаа юм л дээ. Тэгэхээр мэдээж хэрэг энэ одоо хүмүүсийн ярьж байгаа сургалтын орчин энэ одоо хүүхдүүдийн дадлагжих боломж, за энэ одоо залуучуудын тэр Робоконо хийх бусад бүтээлч үйл ажиллагаанд оролцох ажлыг бид нар бодлогын хувьд бол маш өндөр түвшинд дэмжиж байгаа. Энд сууж байгаа олон багш нарын одоо чадваржуулах ажлууд бол бид нар хийсэн. Энэ үйл ажиллагаа нь өөрөө энэ одоо залуучуудыг хөгжихэд нэлээд тусдсан болно. За түүнээс гадна өнөөдөр улс их орны одоо эдийн засагтай холбоотойгоор харамсалтай нь манай дээд боловсролын салбарт улсын төсөв бол үнэхээр бага тавигдсан. За гэхдээ бид одоо өөрийн боломжийн хүрээнд буюу дээд боловсролын шинжилгээний төслийн хүрээнд тодорхой одоо санхүүжилтүүдийг энэ үйл ажиллагаанд зарцуулах боломжтой. За түүнээс гадна ганц Робокон гэлтгүүгээр одоо бид нар өнгөрсөн 7 хоногт оюутан залуучуудын 240 гаруй төслийг бүтээлч үйл ажиллагааны төслийг хүлээж авсан. За энээсээ одоо бид нэр 50 орчмын санхүүжүүлэхээр ажиллаж байна. Тэр төсөлд энэ робот хийх төсөл байна уу? Орж ирсэн үү? Яг робот хийх төсөл бол харамсалтай тэр 243 дотор хоёрхан орж ирсэн тэр төслүүд бол дэмжигдсэн. Тэгэхээр одоо нэг асууя, багш нар энэ төслийн уралдааныг мэдчихсэн үү? Тэг өгөхгүй яасан материалаа? Өгсөн төслүүд бол шинжилгээ ухааны технологийн их сургууль, хөдөө аж ахуй, за ялангуяа техник тээврийн дээд сургууль эднээс бол төслүүд орж ирсэн. Тэгвэл нэгэнт одоо энэ одоо уулзалтанд ороод оюутан залуустайгаа багш нартайгаа мөн одоо энэ тэмцээнийг байнгын дэмжиж ирсэн Монголын үндэсний телевизтэйгээд бид бол бас цаашид хамтарч ажиллах тодорхой төлөвлөгөөнүүдийг гаргах хэрэгтэй байна гэдэг дээр би бол бас энд бодоод сууж байна. За нэгэнт яамныхантай ирсэн би нэг зүйлийг асуугаадах явуулчлаарай оролцогчноос. Энэ хараа миний гарт энэ шинжлэх ухааны технологийн сангийн аппарат 2019-оос 2021 оны төсвийн төсөл гэсэн нэг зүйл байгаа юм. Тэгээ энэ дээр ер нь энэ ингээ үзэхээр 19 онд одоо энэ чухал юм болох гэж байна. Тэгээ би энэ Робокон тэмцээд ингээ зөөлөж энэ дээр төсөв мөнгө тусгаж өгөө ингээ харж ирсэн юм байхгүй байгаа. Ерөөсөө нэг ч төгрөг тавиагүй. Тэгээд одоо яаж хийх юм бэ гэдгийг ойлгохгүй л юм да. Тэгээд дэмжиж байгаа гэдэг боловч цаасан дээр ингээ хараар бичсэн юм байна уу юу гэж би асуугаад байна. Хэдэн төгрөг яг төсвөлж байгаа юм? Яаж дэмжих юм бэ гэж. Мэдээж олон инженер сургаад багш нар сургаж байгаа баг. За. Тэгээ дараа нь би. Боловсрол соёл шинжилгээ ухааны спорт яамныхнаас асуумаар байна. Одоо ингээд нөгөө бид нар нийтийн том хилцүүлгүүд хийдгээ шийдвэр гаргах төвчнийхнийг урьж авчирхаар бодъё, зохицуулъя, төлөвлөе, төсөвлөе гэж яриад байгаа. Өнөөдрийн манай хилцүүлгийн энэ нээлттэй хормын ганцхан сэдв бол яг асуулаач манай хөтлөгч яг энэ Робокон тэмцээн 2019 онд
400 гадаадын оролцогчтой 1000 гаруй одоо идэвхтэй араас нь хөгжийн дэмжигч нартай орж ирэх гэж байна. Та нар хэдэн төгрөг тавьсан бэ гэж асуулаа. Та бол тодорхой тоо хэлэхгүй байгаа биз? Яг л бид нар сангийн чи харсан. Өнөөдөр манай энэ яг энэ хилцүүлгийг хийх гэж байгаа групп шинжлэх ухааны технологиг дэмжих сангийн чин 18 болон өмнөх 10 жилийн төслийг харчлаа. 19 онд юу хийх гэж байгааг харчлаа. Робокон тэмцээнд зориулж юу ч нэг төгрөгч байхгүй. Энийг одоо юу гэж тайлбарлах вэ? Нэг хоёрдугаарт асуух гэж байгаа зүйл бол тэр сая шүтээ мүйс ярьж шít 30 сая төгрөгөөр хэдэн баг оролцож бэлдэж байгаа вэ? Тэр гадаадд яаж явах тухай ярих гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр спортыг дэмжихсэн ажиллаж байгаа. Урлагийг дэмжихсэн ажиллаж байгаа. Шинэ ухааны технологиг дэмжихсэн инновацийн сан гэж ажиллаж байгаа. Одоо нөгөө жижиг дэнд үйлдвэрийн сан яаж ашиглагдсан бэ гэдэг шиг яг энэ сангуудын үйл ажиллагааг олон нийтэд нээлттэй болгох ёстой гэж бол олон нийтийн радио телевизийн байр суурь ийм байгаа. Шинэ ухааны технологийн сангийн өнөөдөр зарцуулалтыг бид маш олон тэрбумыг харж байна. Бас олон сая төгрөгийг харж байна. Өнөөдөр яг инженерийн сургуулийг энэ бодлого хийхэд юу хийж байгаа вэ? Та инх захирал хариулаач. За. Муу амарч сайруулах байх гэж бодож байна. За баярлалаа. Маш чухал асуулт. Шинжлэх ухааны технологийн сангийн жил болгон сүүлийн 2 жилийн төсөв бол үндсэндээ шинжлэх ухааны эрдэм шинжилгээ судалгааны боловсруулалтын төсөв бол нэг жилд 12 тэрбум төгрөг батлагдж ирсэн. 19 оны төсөв бол бас нэг тэр хавцаа байгаа. За энэ төсөв маань үндсэндээ яг одоо шинжлэх ухааны технологийн сангийн өөрийнх нь одоо зарцуулалтын одоо тэр журмынхын дагуу улсын захиалга төсөл, за суурь судалгааны төсөл, хөтөлбөрийн зорилтын төсөл, за гадаадтай хамтарсан төсөл, за технологи зөвшрүүлэлтийн төсөл гэсэн ийм одоо хэдэн чиглэлд хуваагдаж ирдэг, зарцуулагдав. За зөвхөн сая захирлын ярьж байгаа бол яг үнэн л дээ. Үнэхээр одоо Монгол Улсын засгийн газраас шинжлэх ухааныг дэмжих, технологиг дэмжих чиглэлд бол тодорхой хэмжээгээр одоо төсөв санхүү нэмэгдэж ирж байгаа боловч яг үр дүн хаана байна гэдэг. Яг зориулт нь юунд яваад байна гэдэг асуудал. Тэгэхээр одоо түрүүний миний хэлээд байгаа тэр инновацийн одоо төсөл, технологи зөвшрүүлэлтийн төсөл гэсэн одоо энэ чиглэлд бол одоо энэ инженерийн чиглэлийн одоо хөтөлбөр төслүүдийг бол дэмжих бүрэн боломжтой. Ялангуяа технологи зөвшрүүлэлтийн одоо чиглэлд бол одоо энэ шилдэг технологийн чиглэлээр шинэ шийдэл, санаа оноо, шинэ одоо мэдлэг, инновацийг бүтээж байгаа одоо хүмүүсийг бол бүрэн дэмжих боломжтой. Тэгэхээр энэ 19 оны одоо Робокон тэмцээнд яг одоо сая 2 чиглэл дээр бол одоо тодорхой төсөв төлөвлөөд одоо яг сайдын багц задрах гэж байгаа. Тэр багцыг яг задрахт нь Робокон тэмцээнд бол хэдэн сая төгрөг төсвөлнө гэдэг ингээд сайдын тушаал гарах юм бол тэрийг бол төсвөлөд ингээд явах боломжтой. Ийм одоо бүр энэ бол яг цаг үеэ олсон хилцүүлэг болж байна л да. Одоо яг сайдын багц. Нэг ийм юм хүлээгээд байгаа. Энэ зааландууд ихэвчлэн ийм асуудал ярьдаг байхгүй юу? Тэгээ шийдэх гэж оролдөө талдаасаа л ярьдээ. Тэгэхээр ингээд яг төрийн захирлын хэлдэг шиг тех боломжтой ингэнэ тэгнэ л гэд хэлдэг. Би бол одоо зүгээр энэ олон инженеруудын өмнөөс болж игэл нэг тийм нааштай сайхан мэдээд дуулгачихсаа л гэж хүсээд байна л да. Хөтлөгчийн хувьд. Зүгээр тулгаж яж магадгүй уучлаарай. Тэгээд хаяанд ирсэн байгаа одоо Монголын үндэсний олон нийтийн телевиз таны хажуу сууж байгаа хүмүүстэй уулзалт хийгээд өнөөдөр одоо нэлгснээр бид нар харна. Ярилц бэлтгэл ажилдаа орчихсон. Хэдийн орчихсон. Хүмүүс өчнөө мянган хүмүүс ирэхээр одоо төлөвлөгдсөн байж байдаг. Гэтэл одоо бид нар ингээ ахаад робото хийх нөгөө эрэг шургаа яриад 100 хайл руугаа 100 удаа яваад ингээ сууж явах уу, яах уу гэдэг л нэг зүйл миний нүдэнд бол тэгж харагдана л. Манайх зохион байгуулагчийн давуу байж магадгүй уучлаарай оролцогчтой. Ер нь шууд мэдээлэл өгөхөд бол энэ удаагийн Робокон 2019 оны тэмцээний ерөнхий төсөв бол нэг тэрбум 500 орчимд одоо төсөвлөгдөж байна бид нар. За ЭБЮ буюу Аз намхан талаан бүсийн орнуудын одоо Азийн том орн бол манайх руу хэд вүлээ 400 орчим сая төгрөг өгөх гэж байна. Өөрөөр хэлбэл энэ өөрөө бодлогоор ЭБЮ чи өөрөө энэ инженерийг энэ бүтээн байгуулалтыг дэмжигээд 400 орчим сая төгрөг өгчөж байгаа. За цаана нэг тэрбум гаруй төгрөг үлдэж байгаа. За бид бол дотоодынхоо нөөцөөр бас гаргана. Тэгвэл өнөөдөр яг одоо ингээд энэ үзэгчдийн дунд одоо олон нийт бас үзэж байгаа л да бид нарыг. Тэгэхээр жишээ нь яг боловсролын яам өнөөдөр инновац гэж яриад байдаг. Миний мэдхийн сүүлийн 10 жил инновац ярьсан. Инженер яриад л байгаа. 1200 яриад л байгаа. Юу гарсан бэ? Юу бүтээсэн бэ гэдэг яриад түнд зөрүүлж одоо яг Робокон тэмцээн өнөөдөр за Монгол Улсын засгийн газар дэмжиж байгаа. Монгол Улсын ерхий сайд өөрийнхөө ивэлд орж авч одоо энэ олон улсын тэмцээнийг хийхээр одоо бид саналаа хөргүүлсэн байгаа. Дэмжиж байгаа. Тэгэхээр боловсролын яамны энэ сайдын багц дотор яг энэ асуудал дээр та тодорхой тэд орчим төлөвлөгдөнөө бусдын одоо ивент тэтгэгчдээс олооч гэж хийсгэж байгаа. Яг таны хажууд сууж байгаа над Япон хүн байна шүү дээ. Энэ бол ЭБЮ Робокон тэмцээнийг зохион байгуулагч. Өнөөгдөө битээр юу ярьсан бэ гэхээр
За бид дотоодын ивент итгэгч нарыг олъё. Бид энийг ингээд одоо энэ дэлгэцэн дээр сурталчлая гэсэн чинь нэг ингэсэн дөрмээрээ сурталчлуулахгүй гэсэн. Яагаад гэсэн чинь энэ Робокон тэмцээн чи өөрөө улс орны хөгжлийн төвчээд жолоодогч нарыг биелдэж байгаа учраас тэрийг одоо ивент итгэж байгаа улсууд сурталчлуулах ямар ч хэрэггүй. Энэ бол засгийн газар чинь одоо арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгэхээр би хэлсгүй манай ивент итгэгч нар чинь мөнгө өгчөөр одоо нөгөө дэлгэцээр гарна гэдэг, шторко явуулна гэдэг нөгөө юу лээ номон дээр гарна тэгээд туг талбай бүх юм дээр гарна гэдэг штэ гэдгсэн чинь энэ бол хуулиараа хориотой манай 4-ийн хориотой гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо өгөлцсөн тэр бом төгрөгийг бид нар босгоход жишээ нь боловсролын яам маань болон бусад үндэсний үйлдвэрлэгчид маань яаж оролцголоо гэж та бодож байна. Би үнэхээр өнөөдөр бид зохион байгуулагч улсын хувьд бол маш их санаа зовж байгаа учраас өнөөдөр хилцүүлэг явагдаж байгаа гэж бас та. Тэгэхээр өдөр уулзалт болсон. Тэгэхээр би энэ Рай танаас асуумаар байна. Бид хэдий одоо ингээд сая түрүүн нэвтрүүлэг эхлснээс хойш ярьсан зүйлийг та мэдээд сонссон. Тэгэхээр тань төрж байгаа сэтгэгдэлまず今年 ABU ロボコンがウランバートルで開かれるということはすごく喜ばしいことだと思っています。ここでモンゴルで開かれるのは初めてのことですので、やっぱり多くの学生たちがそこに参加して、開催国ですと2チームがその ABU ロボコンに出場することができます。ですので、より多くの学生たちがロボコンに関われるようになったことっていうのはすごくいいことだなというふうに思ってます。Робокон тэмцээн нь бол Монгол улсад ингээд анх удаа зохион байгуулагдаж байгаа явдалд бол ABU талаас бол бид нар маш их баяртай байгаа. Тэгээд энэ зохион байгуулж байгаа улсаас бол 2 баг Робокон тэмцээнд орох эрхтэй байдаг. Тийм болохоор ингээд Монголын оюутан залуучууд илүү олон тоогоор энэ тэмцээнд оролцоод илүү их амжилт үзүүлээсэй гэж бидний зүгээс бол хүсэж байгаа. ロボコンを頑張って、自分たちのオリジナルのロボットを作るっていうことを重ねることで一生懸命考えて手足を動かすことで学生たちの技術力っていうのは本当に間違いなくアップします。でそのことが将来にわたって、モンゴルのその産業とかモンゴルの国自体に、すごくいい影響を与えるっていうことも間違いないと思ってます。Оюутнууд болохоор өөрийн гараараа өөрийн оригинал тийм роботуудыг бүтээхийн тулд гар хөлөө хөдөлгөөд маш их бодоод сэтгэгээд ингээд робот хийдгээ. Энэ нь бол ирээдүйдээ тухайн улс орны хөгжилд маш их том түлхэц болж өгдөг. で今皆さんのお話を聞いてて僕もやっぱり納得できるところは一つはですね、より多くの学生たちがこの大会に参加して競争するっていうことを経験することがとても大事です。やっぱり競争して人に勝ちたいって思う気持ちがどんどん技術力向上にいい影響を与えるということは間違いないです。Тэгээд ингээд сая та бүхний яриаг би сонсож байгаад ганц юм надад бодогдлоо. Тэр нь юу гэхээр ингээд оюутан залуучууд залуу үеэс ингээд хоорондоо тэмцэлтэд хин нэг ялах гэсэн тийм хүсэл зорилготой болдог. Тэр хүсэл зорилго нь бол ирээдүйд тэр хүмүүст маш их хэрэг болно. Би даасан хүн болоход нь маш их нөлөөлнө гэж бодож байна. でやはりあともう一つはお金の問題は確かに大きいと思います。それはやっぱり予算が豊富にあるチームというのはトライアンドエラーを何回もすることができる。そうすると、いろんな材料を買ってきて何度も試すことができるので確かに最終的にいいロボット強いロボットっていうのが生まれるということが、実際に起きているなというのは、日本の大会でもそうですし、僕らもそういうふうに感じていますので、やはりお金の面での支援というのは、国もそうですし、あとはその OB の人たちがロボコンのね、学校育った OB の人たちがそれぞれの企業で、いる人がたくさんいると思うので、そういうところからの支援というのを受けて頑張っているチームが日本にもたくさんありますので、そういう幅広い支援というのはすごく大事だなと思います。Тэгээд сая бас та бүхний ярьсанчлан тэр тухайн багийн зардал мөнгө гэдэг бол маш хэцүү байдаг. Энэ бол яг аль ч улсад тохиолддог зовлон. Тэгээд тухайн ивент итгэгчтэй компани бол өөрийн бүтээсэн роботыг маш олон удаа туршиж үзээд илүү амжилт гаргах нь бол тодорхой. Тэгээд Япон ч гэсэн одоо ингээд Робокон тэмцээнд оролцож исэн тэр өмнө нь оролцож исэн хүмүүс одоо энэ ажиллаж байгаа компаниудаас одоо ингээд өөрийнхөө байгаа байр сууриуднаас өөрийнхөө хойч үеийг ивент итгэх ийм тохиолдлууд бас олон байдаг. Энийг ч гэсэн одоо Монгол ч гэсэн яг адилхан гэж би бол бодож байна.
Баярлалаа. Би нэвтрүүлгийн цаг нэлээд бага болцсон байна. Тэгэхээр зүгээр тэмцээнд ерөнхий шүүгч Батбаяраас асуумаар байна л да. Энэ одоо манай улсад зохион байгуулагдсан тэмцээн одоо ямар одоо шин зүйлүүд байгаа вэ? За тэгэхээр Робокон тэмцээнийг зохион байгуулагч улсын хувьд бол нэг давуу тал байдаг нь дүрмийг тухайн зохион байгуулагч улс зохиодог тухайн жилийн дүрмийг. За үүгээрээ дамжуулаад бол тухайн улс өөрийнхөө түүх соёлыг сурталчлах маш том давуу тал боломж олддог. За тэгэхээр энэ боломжийг бол бид нэр ашиглаад за бид нар энэ жилийн дүрмэндээ бол Монголын одоо түүх соёлыг хэрхэн яаж бусад улсад зөв талаас нь тий сайн талаас нь харуулж болох вэ гэдгийг бол бид нэр бодож хийсэн байгаа. За тэгээд энэ дээр бол бид нэр Чингис хааны санаачилсан өртөө системийг бол одоо гол концепт болгож энэ дүрмэндээ оруулсан байж байгаа. За энэ өртөө систем нь бол мэдээллийг маш хурдан бие биедээ дүгэх дамжуулах энэ систем орчин үеийн шуудангийн системийн их үндэс гэж үздэг. За энэ яг энэ өртөө системээр концепт дээр тулгуурлаад бид нэр энэ жилийн Робокон тэмцээнийг бол мэдлэгээ хуваалцъя гэдэг үрээтэйгээр энэ чинь дөрвөн хөлтэй хөлөөрөө явдаг робот саад давна гэдгсэн тэр байгаа тий. Тэгээд цаг баг учраас таны ярьж за окей. За тэгвэл тэгээд энэ өртөө системийг бол бид нэр мороор туулдаг байсан. Монголчууд бас морийг дээдэлдэг ард түмэн. Тэгэхээр бид нар бол яг хөглөөр автомат роботыг дөрвөн хөлөөрөө алхдаг байя гэдэг энэ дүрмийг бол Робоконы 18 жилийн түүхэнд анх удаа ийм энэ бол одоо тэмцээний ерөнхий болох юм байна тийм ээ. Энэ Робокон тэмцээний түүхэнд бол анх удаа ийм дөрвөн хөлөөр алхдаг роботтой тэмцээн болж байгаа. Энүүгээр их онцлог болж байгаа. Тэгэхээр бол энэ даалгавар би бол ингэж хараад байгаа. Энэ Робокон тэмцээний даалгавар гэдэг бол түүний ард дээр роботыг хийж бүтээхийн тулд шин одоо санаа, шин технологи явдаг учраас хөгжилд хөдөлтэй байна гэж ойлгоод байгаа. Тэгэхээр агаандар та хэлээж бэлтгэл ажилд ер нь одоо за мөнгө санхүү мэдээж хэрэгтэй байна. Ер нь хэр зэрэг сайн хангаж байгаа. Бид ер нь юун дээр илүү их анхаарал хандуулж ажиллаж байгаа. Тэгээ бид нар жилийн хугацаанд одоо энэ ABV-ийн хоёр продюсертэй зөв суугаад өнгөрсөн 18 жил бол 18 онд бол энэ дүрмийг бас 2 3 удаагийн уулзалтаар тэгээд 7 сард эцэслээд 8 сард Вьетнамын олон улсын тэмцээн дээр авчиж танилцуулсан. Тэнд байсан ерөнхийдөө Робоконд ордог, түүний дэмждэг. Ер нь Робоконыг мэдэрдэг бүх хүн хараад бол вау гэж алаад ашиж ирлээ. За үүгээр дамжуулж одоо сая Батбаярын яриан дээр дурдлаа. Монгол орны дөрвөн улирлын онцлог, за дээрэс нь түүх соёл, за тэгээ монголчууд сүлдэндээ мориод эдэлсэн ард юм. Тэгээ их эзэн Чингис хааны дэлхийн нийтийг одоо хамгаалсан гэрээгээ. Энэ гэрээгийг Аз намхан талын бүсийн орны энэ Mongolia гэдэг нэг талтай Робокон 2019 гэсэн. Аз намхан талын бүсийн орны одоо энэ зүүн өмнөд Аз тэр чигээрээ манай дүрмээр тоглож байгаа учраас энэ гэрээгээ бүх газар ингэж өргөгдөж байгаа. Тэгэхээр одоо ингэ дүрмээ зохиодсон. Тэгээд ийм шин юу оруулаад ирсэн үед зохион байгуулагч улс бол ач холбогдол өгж өөрөөсөө амжилтаа оролцохгүй бол болохгүй шүү. За үүгээр дамжуулж бас нөгөө аялал жуулчлал гэдэг юм чинь орж. Вьетнам үндсэндээ 6-аас 7 удаа төрүүлжлээ. Яагаад Вьетнам ерөнхийдөө авах сонирхол 3 удаа олон улсын Робоконыг зохион байгуулчлаа. Энүүгээр дамжуулж тухайн улсад Робоконоор дамжуулж аялал жуулчлалыг бас хөгжүүлж байна. Одоо манайхаар бол Дархан Эрдэнэт гэсэн 2 хотод Улаанбаатартай ингээд 3 газараа хийхдээ 3 өөр газар хийчихэж байгаа. Гэгч жишээгээр энүүгээр дамжуулж одоо 1000 гаруй хүн ирнэ. Монгол улсыг сурталчилна. Энийг үүгээр дамжуулаад нөгөө үндэсний олон нийтийн радио телевиз Робоконыг зохион байгуулдаг шиг тухайн ABV-гийн гишүүн бүх орны нөгөө үндэсний телевизүүд нь дагаад ирчдэг байхгүй. Тийм учраас Монголыг Улаанбаатарыг дэлхийн нийтэд сурчлах өргөн боломж энэ. Би бол одоо юу гэдэг инженерүүдийн нөгөө асайм гэдэг шиг зүйл болох юм байна гэж ойлгоод. Энэ салбарын асайм болох юм байна. Тэгэхээр энэ салбарт одоо орж ирсэн IT зооныхон бас та бүхэн туршлагаасаа хуваалцаж бас яриач. Одоо бид нар түрүүн зөндөө л одоо асуудал ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо нэвтрүүлэг дуусах ер нь цаг бол хязгаартай учраас за чамбог тодорхой. Миний хувьд бол IT зон компани дэд захирал Тэсүр гэдэг хүн байна. Тэгээ анхны 2002 оны Робоконы одоо Монгол Улсын их сургуулийн багт нь яг оролцож ирсэн. Тэгээд энэ жил ингээд Монголд анх удаа зохион байгуулах жагаад үнэхээр баяртай байна. За тэмцээний ач холбогдлын хувьд бол түрүүн зөндөө хүмүүс ярьлаа тий. Зүгээр нэг зүйлийг нэмээд хэлэхэд хувийн салбарт Монголд бол яг өнөөдөр инженерийн одоо хэрэгцээ шаардлага маш их байна хувийн салбарт. Бид нар бол одоо сайн инженер, сайн программист, сайн одоо ийм хүмүүсийг бол өдөр тутам хайж байна. Байнгын одоо хэрэгцээ шаардлага нэмэгдэн явж байна. Саяхан
та бүхэн зурагтаар харсан байх жишээ нь эрчим хүчний салбар одоо ухаалаг тоолурыг нэвтрүүлэх гэдэг явж гин тэ. Гэх мэтээр ингээд өнөөдөр бол дид бүтцийн салбар бүх салбарт мэдээллийн технологи автоматжуулалт ирээдүйд одоо хийгдэх нь ойлгомжтой болсон. Энэ 90 маань өөрөө AI буюу хиймэл оюун ухаан дээр тэгэхээр танихаар яах маш олон юм байна. Ямар? Тэгэхээр яг бидний хувьд болохоор энэ тэмцээнийг одоо үнэхээр бүх Монгол улс даяараа дэмжих хэрэгтэй байна. Бид нар инженерийн одоо нэг удаагийн энэ тэмцээнийг ашиглаад бид нар инженерийн одоо ач холбогдлыг өндөрт өргөмөр байна. Хүмүүсийн одоо ялангуяа энэ залуучууд бас энийг дагаад энэ салбар руу орж ирнэ. Бүгд өөрсдөө сонирхно. Тэгэхээр хувийн салбар одоо төр маань сургуулиуд маань бүгд л одоо өөртөөхөө чадах хэмжээнд ивент гэж оролцох шаардлагатай болов уу гэж бодож байна. Тэгэхээр өнөөдрийн энэ нэвтрүүлэг бол маш ач холбогдолтой. Оюутнуудаас хэлэх санаа. За сайн байна уу? Арай мэндэ хүргэе. Би Монгол Улсын их сургуулийн гишээс хэвлэлийн шинжилгээ ухаан эрхлэлтийн инженерчлэлийн сургуулийн 3 дугаар курс оюутай гомсрон байна. За тэгээд би энэ жил анх удаа оролцож байгаа. За анх удаа оролцож байгаа энэгийн хувьд миний яг төрсэн бодол гэвэл Робокон яг ямар хэрэгтэй юм бэ гэж та асуусан. Би Робокон тэмцээндээ орж эхэлснээр шийдснээс би юм бүтээе гэж боддог болсон. Энэ нүгээрээ бид нар одоо юу ярьж байгаа вэ гэхээр Монгол улсад юм бүтээе гэсэн нэг хүн чултгаа байгаасаа гэж би одоо яг дотроо бодож байна. Та нар бүгд ярьлаа. Мэдээж асуудал маш их зөндөө гардаг. Та нар бүгдээрээ л асуудалтай. Монгол улс ч гэсэн тэр чигээр асуудалтай байна. Гэгчлэгээр одоо жишээлбэл нэг оюутан ядаж юм бүтээ гэсэн сэтгэлгээтэй байх юм бол эерэг өөрчлөлт ийм бодол санааг бий болгож байна. Тэгэхээр би ямар нэгэн ахаал асуумаар байна л да. Одоо ингээд ямар нэг авчирчаад байх юм тулгаж байгаа юм шиг санагдаж магадгүй шүү. Зүгээр бүгд л одоо санхүү бодлого хэрэгтэй байна гэдэг. Бодлого. Ялангуяа энэ робоконоор дамжуулаад энэ залуучууд ийм сайхан хүсэл тэмүүлэлтэй болж байна. Энэ багш нар юм хий гэж бодож байна. Хүүхдүүдэд сургаж байна. Манай инженеруудын ур чадвар бол голохдохгүй байна. Мөнгө, технологи гэдэг юм дээр бид зогсчод байна. Тэгэхээр яах вэ? Та бүхэн нэг хариулт хэлээч. Тий. Тэгэхээр яамнаас засгийн газраас судалгааны их сургуулийг хөгжүүлэх хөтөлбөр төрөөс инновацийн талаар баримтлах 2 том бодлого гаргасан. Сая 18 онд. Одоо 19 онд энэ 2 том бодлогыг хэрэгжүүлэх төлөвлөгөө гарч байгаа. Энэ төлөвлөгөөний дагуу ихтэй сургууль, эрдэм хэмжээний байгууллагуудын дэргэд гарааны компанийг хөгжүүлэх, ихтэй сургууль, эрдэм хэмжээний хүрээлэнгүүдийн дэргэд технологийн инкубаторуудыг хөгжүүлэх юм том бодлогод явах юм. Тэгээд тэр технологийн инкубаторууд болвол одоо саяын тэр оюутан залуугийн хэлээд байгаа шиг чөлөө сэтгэлгээтэй оюутан залуучууд тэнд суугаад инженерийн одоо сэтгэлгээгээ хөгжүүлээд юмаа зохион бүтээгээд тийм ээ ганцхан робот биш. Ер нь одоо бүх контентын чиглэлээр одоо өөрсдөө хөгжүүлдэг ийм боломжуудыг бүрдүүлэх юм руу бид нар бол одоо хөгжингөө Япон манай урд хөрш энтрийг харахад бол технологийн инкубаторуудыг бол маш олноор бий болгоцсон төрийнч байна, хувийн хвшнийч байна. Тэгэхээр ажиллаж байгаа инкубаторууд ажиллаж байгаа хэзээс ажиллуулах юм? Одоо манад байгуулж эхлэх гэж байна. Эхлэх юм уу? Тийм учраас одоо бодлого нь гарцсан. Одоо эхний ээлжинд одоо шинэ тухайн технологийн паркийн захиргаа хариуцаад эхний ээлжинд одоо шинэ тухааны парк байгуулах одоо бэлтгэл ажлын хүрээнд технологийн инкубаторуудыг бий болгож эхэлж байна. Энэ робокон тэмцээний бэлтгэл ажил болгоо сайхан тэрийг эхлүүлээд энэ залуучуудыг ивент тэгээд роботыг хийлгүүлээд ингэ явж болвол харин эхлүү зүгээр юм шүү. Болно. Тийм одоо тэр талаас нь бол бас хийгээд явж болно. Гэхдээ нэг асуудал байгаа. Юу байна вэ гэхээр бэлэн байгаа учраас энэ хүмүүс нь нэг асуудал юу байна вэ гэхээр сайдын төсөвдөр тавигдсан төсвийн зарцуулалтын асуудлыг бол одоо тодорхой хэмжээгээр энэ зохион байгуулж байгаа одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн зүгээс засгийн газрын төвшөнд тодорхой хэмжээгээр одоо энэ Робокон тэмцээнийг зохион байгуулахад боловсрол соёлын шинжилгээ спортын яамны шинэ тухайн технологийн сангийн тодорхой одоо юун дээр энэ тэмцээнийг зохион байгуулахад дэмжлэг үзүүлэх тэр одоо чиглэлийг өгөх юм бол түрүүний хэлээд байгаа миний тэр инновацийн төсөл технологи зөвшөөрөлтийн төсөл гэдэг одоо тэр чиглэлийн төсвүүдээс бол одоо энэ Робокон тэмцээний одоо энэ 8 сард болох тэмцээнийг санхүүжүүлэх болоод их усруудыг тодорхой хэмжээний санхүүжилтийг бол шийдвэрлэх боломжтой. Сайдын багцад найдаа. Ерөнхий сайдад итгэл үлдэж байгаа юм байна. Ерөнхий сайд засгийн газрын төвшөнд. Тий. Тэгэхээр засгийн газрын төвшөнд нэг шийдвэр гаргаад тэгээ сайдын багц задрахаар нэг манах энэ тэмцээн рүү нэг төсөв орж ирсэл гэж итгэх үлдэж байна л да.
Ямар ч байсан өнөөдөр ингээд манай нээлттэй хоромд ирсэн энэ зочдоо оюутнуудаа хүмүүст баярлах хэрэгтэй. Ягаад тэгэхээр бид бас нэг шат ахиж байна. Ягаад тэгэхээр инженерийн салбарын хөгжлийн тухай өнөөдөр нээлттэй хормороо өнөөдөр хөндөж байгаа юм шиг мөртөө 18 жилийн өмнө бид энэ технологи энэ салбарыг хөгжүүлэх гэж зорьсон байдгийг. Өнөөдрийг хүртэл төрийн бодлогоч байна уу? Эсвэл одоо энэ боловсролын манай бодлогонд ингээд төсвөө харахаар хамгийн хүнд даацыг бид л даагаад яваад байгаа. Гэхдээ Монгол улсын хүнд болон хөнгөн үйлдвэрийн салбар тэр дотороо бүтээн байгуулалтын салбарт яг энд одоо энэ бидрийг тойроо сууж байгаа энэ инженерийн оюутнууд амуу энэ сургуулийн энэ бүх багш нар бүгд ажиллаж байгаа. Тэгэхээр би юу гэж харж байна гэхээр одоо бол нөгөө бодлоо л яриад идэх. Одоо та сайн ярьчлаа шинжлэх ухааны парк одоо удахгүй бодлого хийцээ одоо хизээ явах юм мэдгүй. Тэгэхээр тэр бодлогоос ч юм надад өнөөдөр 2019 онд Монгол улсад явах гэж байгаа дэлхийн 20 гаруй орны 400 тамирчин 1000 орчим хүнийг авчирсан тэр Робокон тэмцээнд оролцогч нарыг бид сэтгэл хангалуун маш өндөр зохион байгуулалттай хамгийн гол бид ялагчд байх хэрэгтэй. Яг л бид зохион байгуулагч орон учраас манай энэ залуучууд өнөөдөр бүх хүчин чадлаараа манай сургуулийнхын оролцоосоо гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн хилцүүлэгт бол Бүрэнбаатараа маш их баярлалаа. Ягаад тэгэхээр өнөөдрийн ганц агуулгыг бол бүгд ойлгох хэрэгтэй. Ягаад энэ хилцүүлгийг хийсэн бэ? Яг бид аль аль төвшөндөө төр засгийн хаан төвшөнд өнөөдөр МНБ-ийн төвшөнд их сургуулийн энэ удирдлагад бүгд сууж байна. Робокон тэмцээн инженерийг бэлтгэхийн тусгай энэ олон улсын тэмцээн зориулж ерөөсөө төсөв суулгадаггүй тухайл яригдчих шүү дээ. 30 сая төгрөгөөр хэдэн баг бэлдэх тухайл ярьж байна. Тэр шиг өнөөдөр агаан орж 60 сая төгрөгөөр нэг тоглолт хийж гин гэж. Тэгэхээр бүгдөө альж төвшөндөө Монгол улсаа хөгжүүлэх гэж байгаа л бол тий. Бүтээн байгуулалтыг хийх гэж байгаа бол дид бүтцээ хөгжүүлэх гэж байгаа бол одоо яг энэ заалыг тойроо сууж байгаа манай шийдвэр гаргах төвшнийхэн манай сургуулийн энэ ректорууд тий. Одоо төрийн нарийн бичгүүд бас тусалж дэмжээсэн оюутнуудаа өнөөдөр та нарын одоо яг хамтдаа бид сууж байхдаа энэ бүтээн байгуулалтыг хамтдаа хийнэ гэдгийг бүгд ярьж зорилоо гэж би ойлгож байгаа учраас 2019 онд болох гэж байгаа Монгол улсын Робокон тэмцээн хамгийн өндөр түвшинд бэлтгэгдэн манай монголчууд манай монгол оюутнууд ялнаа гэдэгт би л итгэлтэй. Би ч бас тэгж итгэж байна. Тэгэхээр юу гэж вэ гэхээр өнөөдрийн нэвтрүүлэлд хүрэлцээрсэн та бүхэнд бүгдээрэнд баярлалаа. Өнгөрсөн 2002 оноос хойш зохион байгуулсан Робокон тэмцээнд давхарсан тоогоор би хэлсэн 4000 гаруй залуучууд оролцсон. Энэ тэмцээнээс далж игүүр нь нисч гарсан залуучууд инженерийн салбарт хайртай хэн бүхнийг энэ Робокон 2019 тэмцээнд анхаарлаа хандуулаасаа гэж хүсэж байна. Тэгээд сайдын багцад, ерөнхий сайдад төр засагтаа итгэе. Тэгээд хүн бүхний хичээл зүтгэлээр энэ 2019 Робокон тэмцээн амжилттай зохион байгуулагдсаа Монгол улсын баг амжилт гаргаасаа гэж хүсье. Та бүхэнд баярлалаа баяртай.